За, хай контентчдоо энэ өдрийн мэндийг хүргэе. За, тэгэхээр Төвшөө бид хоёрын нөгөө нэг айх дөрвөнтэй хоёр хэсгийн нэг хэн унагаах вэ гэдэг case opening маань үргэлжилсээр байна. За, ингээ миний гурав дахь оролдлого. Төвшөө болохоор зэрэг нэг нь унагаачихсан байсан. Тэгээд миний жоохон шарвидлаа л. За, тэгээ би өнөөдөр нөгөөдөхийг заавал унагаах гэж чичрэх болно. Тэгээд данс нь хоосорсон ч надад хамаагүй. За, тэгээд явцгаая. Үзэцгээе, сонирхцгооё. Цэнэглэлт хийх байгаа бол төвшөн гэсэн промо кодыг ашиглаад 20% бонус, 50 центийн урамшуулал, мөн төвшөн гэж gift giveaway хэсгээс хайгаад надаас зарлагдж байгаа gift-үүдэд оролцох бүрэн боломжтой байна. Цэнэглэлт хийхдээ манийхан промо кодыг ашиглаж эдгээр бонусуудыг заавал авахаа мартуузай. Мөн бичлэгэн дээрээ лайк дарж subscribe хийхээ мартуузай. За, тэгээ мөн өнөөдрийн байдлаар бид хоёрын giveaway-дэд иймэрхүү юмнууд шинээр нэмэгдсэн байна. За, энэ нөгөө нэг үнэтэй бэлий байсаар байна. 125 хүн оролцсон байна. За, тэгээ мөн задраагүй маш олон giveaway байгаад байгаа юм биш үү манайхаан. Та бүхэн харж байгаа биз. Намайг одоо сүүлд case opening хийснээс хойш энэ гурав нэмэгдсэн юм байна шүү дээ, тий. Энэ гурав AK47 гэдэг бууны ганц мэддэг. Ганц мэддэг бууны юм аа шүү дээ. Ер нь бол үнэн. За. За, нөгөө silk case-ээ хэдүүлээ үзэцгээе. Аа. Энэ Төвшөө болохоор зэрэг энэ улаан ruby гэдгийг нь унагаачихсан байсан. Би тэгэхээр заавал энийг унагаана эсвэл энийг нь унагаана тэгнэ. Тэгээ өмнөх дээр жоохон алдангатай ажилласан болохоор зэрэг энэ удаа мэдээж алдангаа нөхөх гэж хичээх болно би. Хичээцгээе. Nope. Энд нэг ийм хутга унасан байна. 605 доллар гинэ. Охоо, энэ мөн үү? Биш үү. А, энэ. За, үргэлжлүүлээ явцгаая л та хэдүүлээ. Тэгээ тийм мэдээ зорилго бол ойлгомжтой байгаа шүү дээ. Гэхдээ өөрөөс үнэтэй юмнууд унавал бас сайн. Муугүй шүү. Муугүй шүү саяных. Энэ нөгөө миний энэ сая өнгөрсөн нөгөө миний унагаадаг мөн үү? Мөн бэ. Мөн мэн тий энэ. 2 3-аар нь ч унагаагаа уу яалаа. Аль вэ? Нэг ухарч. Нэг ухарч. Өө энэ сая нөгөө giveaway-ээс отгоо шүү дээ. Мөн үү? Мөн байна. Аа, болж шүү дээ. Тийм билүү. Миний аз зэндээс байгаа юм биш үү манайх. Энэ хоёр тий энэ хоёрын нэг харагдаал өнгөрөхөөр ингээд аа аа ингээд нэг хонгорын мах чангараад байх юм аа. Байх юм аа. Айгуу. Зүгээр дээ. Вау, энэ бэлэгч дахиад уналаа. Энэ бас дахиад уналаа тий. Тэр нь бол жоохон балансаа бариал яваал байна. Айхтар азтай даралт гэж байхад үнэхээр азтай даралт гэж бас байх юм. Вау. Нэг санд бол ярддаг байна. Бас болж шít тийм эст. Аль вэ? Come on. Come on. Доктор хоосонгүй. Хоосонгүй шүү. Аа, сая энэ улаан хутга үзэгдээд өнгөрлөө.. Би бас болж штэ. Тэгээд би болж байгаа гэж бодож байгаа өөрийгөө. Би бол өөрөө хичээгээд байгаа шүү. Yes! Yes. Төвшөө тэр хоёулаа нэг нэг унагалаа. Унадаг л юм байна. Тийм үү? Дахиад нэг дарч илээд юм бол яг ингээд хүний шунал гэдэг нэг юм ингэсээр байгаад нэг юм хамаг юм алддаг хүмүүс гэж байдаг байх тий. Ингээд авах юм уу унагаад авчаад үргэлжлүүлээд шунаад дараад идэг. За өнөөдөртөө болох байхаа. За нэг иймэрхүү байлаа. Би тэгээд унагаалаа. Яг хөө Төвшөө ч гэсэн надад цэцэрлэг унагаачихсан л даа. Гэхдээ яах вэ? Яах вэ тий. Тэгээд би болон Төвшөөг дуудаж ингээд би унагаачихлаа гэж харуулмаар байгаа байхгүй юу? Даанч Төвшөө хүүхдүүдээ уугдж байгаа. Тийм болохоор яг зуудахгүй өнгөрөөлөө. Тэгээ хэдүүлээ giveaway-д юу юу байгааг харсан. Би бас нэг улаан руби гэдэг хутгийг унагаачихлаа. Одоо бид хоёрын зорилго болохоор нэг ногоон өнгөтэй хутга юу лээ? За гамма Doppler Emerald гэдэг хутгийг нь унагаачих юм бол бид хоёрын энэ халуун өрсөлдөөн хэн хожихыг харцгаах болно хэдүүлээ. Баяртай. А лайкаа дар, subscribe хийхээ мартуузай..